Education USA Монголи хөтөлбөрөөс мэдчилж байна. Бид энэхүү цуул подкастаараа дамжуулан Америкийн нэгэн улсад дэлхийн тэргүүлэх боловсрол эзэмшээд их орондоо иргэн ирж мэрэгжлэр салбар салбартаа манлайлан ажиллаж буй Монгол залуусын төлөвийг хэрэгж байхаар зорилоо. Та бүхэн бидний бэлтгэсэн ярилцлагыг 7 хоног бүрийн даваа гаргуудад хүлээн авч сонсоорой. Сайн байцгаана эрхэм сонсогчдоо. Монголд Америк төгсөгчдийн холбоо буюу MASA Education USA Mongolia-гаас эрхлэн хүргэдэг Америкт суралцсан миний түүх подкаст цувралын энэ удаагийн цоошин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн маань зочноор Америкийн нэгдсэн улсын Gannon University-д бакалавр болон магистраар суралцаж төгссөн Батжаргалын Тэнгэр оролцож байна. Тэгээд Тэнгэр битүү хоёр бараг 10 жилийн өмнө USAP гэдэг хөтөлбөрт бас хамт оролцож ирсэн. Тэгээд тэр цагаас эхлээд Тэнгэрийг бас мэднэ. А сүүлийн үед бол зөвхөн одоо сошиалор л ингээ мэдээ яваад гэсэн. Өнөөдөр бас дэлхийн хоёр талаас одоо бол Тэнгэр маань Америкт байгаа. Тэгээд хоёр талаас холбогдож сайхан ярилцах юм боломж тохиолоо. Тэгээд биднэрийн бас урилгыг хүлээж аваад подкастт оролцож байгаад баярлалаа Тэнгэрээ. Өөрийгөө бас манай сонсогчдод танилцуулахгүй юу? За баярлалаа. Доош намжиндээ бас өнөөдөр ингээ холбоороо. Тэгээд энэ одоо подкастнаар урилга өгсөн бас та бүхэнд баярлалаа. Миний би очорлоо хөтэ Тэнгэр 2015 оноос одоо 2021 он хүртэл нэгсэн 6 жилийн хугацаанд Gannon дээд сургуульд бакалавр болон магистр амжилттай суралцаж төгслөө. Бакалаврын одоо мэрэгчлэн болохоор цахилгааны инженер, магистр маань болохоор embedded software буюу програмын хангамжийн инженер ч юм уу те одоо тэр мэрэгчлэл сураад төгссөн байна. Ааха. Америкт суралцахаас өмнө хаан сурж исэн бэ? Тэгээд одоо яг юу хийж байгаа вэ? За Америк суралцсан юм нь болохоор ерөнхийдөө 2013 онд болохоор 39 дугаар сургууль гээд Чингэлдээ дүүргийн 10 дугаар хоронд байдаг. Сургуульд бол 10 жил төгссөн байгаа. Тэгээ 13-аас 15 оны хугацаанд ерөнхийдөө англи хэлээ суралцаад хуучнаар одоо боловсрол зөвлөгөө мэдээллийн сан дээр access хөтөлбөрийг төгсөөд давхар араас нь USAP гээд одоо хоёулагийн хамт төгсчээсэн програмуудаар яваад тэгээ 2014 оны намар гэсэн хөрөлт Америк нэгдсэн улсын сургуулиудаа гаргаад тэгээ 15 онд энэ чинь ийч суралцаа эхэлсэн байгаа. Одоогийн байдлаар яг 2011 оны 5 сард төгссөн. Тэгээд төгсөө шууд би IM Robotics гэдэг Pennsylvania Pittsburgh хот байрлах Rob team зохион бүтээдэг одоо компанид embedded system engineer боё бас л тэ төхөөрөмжийн системийн инженерээр урилга авч одоо бүтэн цагийн ажилтнаар орсон байгаа. Тэгээд одоо хүртэл тухайн компанид ингээд ажиллаж байгаа. За сүүлийн үед бас нэг сошиалор тэнгэрийн талаар мэдээллүүдийг авч ирсэн. Тэгээд Тэнгэр маань бол NASA-тай хамтраад оюутан байх, одоо магистр хийж байгаа хугацаанд маш их гоё гоё ажлуудыг хийж исэн. Гэх мэтчлэн технологи инженерчлэлийн талаар бол одоо манлайлж явж байгаа Монгол залуучуудын бас нэг. Тэгээд энэ талаар нь бас дэлгэрүүлээд подкастын төрш дээрээд явна. Тэрнээс өмнө бас яг танаа сурч исэн мужийн талаар би бас асуулт асуумаар байна. Ямар муж байсан? Тэгээд мужийнхаа талаар бас нэг давч мэдээлэл өгөхгүй юу? За тий. Pennsylvania мужийн хэд бол Америкийн зүүн хойд эрэгдэд төхөв. Хилдэг мужууд нь болохоор Ohio, New York, урт талаар болохоор West Virginia, тэгээд зүүн талаараа ингээд New Jersey тий, хуршилдаг тийм муж байгаа. Манай хот болохоор уурын сууд Монголд айгүй төстэйсэн. Дөрвөн удаа удирлалтай тэгээд цас маш их ордог. Яагаад гэхээр нөө Erie-гээд нуурын яг эрэгдэр байдаг хот. Тэгээд цас маш их ордог, зузаан цастай. Тэгээд ерөнхийдөө тийм одоо үзэсгэлэнтэй л газар гэж ярих юм уу та мод ихтэй. Америкт суралцсан замналаас авсан алцээ. Тэгээд яагаад Америкт сурахаар шийдсэн? За 2010 онд ерөнхийдөө Access хөтөлбөр гэдэг Coach Education USA-гээс зарлагддаг байсан. Одоо бас зарлагдж байгаа юу те? Тийм Access хөтөлбөр одоо зарлагдаад явж байгаа. Гэхдээ ч бас өөр өөр байгууллагууд аваад. Тийм. Тэгж сонссон. Тэгээд нэг тухайн үед Access чинь би чинь Access-ийн 4 дугаар үе байсан. Тэгээд яг тухайн access минь болохоор бидний нэг одоо Америкийн одоо ерөнхийдөө англи хэлийг яг би нэгжлийн багшнараа заалгаж байсан. Тэгээд тухайн үед болохоор Америкийн гэлтгүй ерөнхийдөө одоо тэр английн мэдлийг олж исэн боловч бахар одоо тэр орчноосаа дамжуулаад ингээд тэр ихтэй боловсролыг эзэмших боломж ингээд ардын оюутнуудад бол байдаг. Хэрвээ оюут өмнө хэрэгчээгээд ингээд явж чадвал гэсэн үгнээс тийм мэдээлэл агай их орж иж ирсэн. Тэгээд тэрнээс миний бодлоор бол хамгийн их тийм одоо нөлөө үзүүлж исэн баг. Тухайн юм боловсрын зөвлөгөө мэдээллийн сан. Тэгээд яг тэр үед машин Америкийн талаар Америк ихтэй сургуулууд тэгээд давхар нь одоо бүхэл тэр технологитой холбоотой зүйлсүүд дэлхийн их хуцаанд номер 1 одоо зүйлсүүд тий одоо тийм шинэ үеийн одоо нэг frontier одоо тийм шинэлэг зүйлсүүдийг одоо Америкийн одоо баруун одоо орнуудад их одоо зохион бүтээж байсан. Яг нь зүүн одоо орнууд мэдээж одоо Япон Солонгос байсан гэсэн. Ерөнхийдөө Америкийн талаас илүүх мэдээлэл орж иж байсан болохоор Америкт л юм хэдөө суралцвал одоо тэр технологи дээр ажиллах боломжтой тэр технологи одоо ингээд очиад бас суралцаа дээр нь одоо ингээд хувь нэмрээ оруулах боломжтой юм гэдэг харж байсан. Тэр үднээс өмнө хэд бол Америк гэдэг хоойд шийдэжсэн.
За, Америкт бакалавра хийгээд тэгээ магистра хийсэн гэж ярьж байна. Тэгэхээр ер нь бакалавраар сурах, магистраар сурахад ер нь ялгаа нь ямар байдгийг сайхан талуудаас юу байдаг вэ? Тий, ерөнхийдөө бакалавр, магистрийн ялгаа нь ерөнхийдөө бас мэргэжлээсээ нэлээд шалтгаална. Бас тухайн оюутны өөрийн төлөвлөгөө ямар шалтгаална. Одоо цаашдаа ажил дээр гараад юм career эрхлээ те. Одоо яг мэргэжлийн чуудас яг яаж одоо хөгжмөр байгаа шалтгаалаад одоо зарим оюутнууд ерөнхийдөө шууд төгсөөд бакалавр төгсрөөд ингээд ажилд ордог. Зарим оюутнууд магистр гээд. Магистртэй гарч байгаа оюутнууд ерөнхийдөө бас арай зэрэг жоохон дээгүүр бол team leader ч юм уу position-с эхэлдэг. Тэгээд ягаад гэхээр одоо магистр маань бакалаврыг бодвол оюутнаас одоо маш их тийм хувийн чармайлт шаардж байсан. Одоо манай сургуулийн хэмжээнд гэхэд инженерчлийн сургууль одоо цахилгаан инженерийн сургууль гэхэд маш их бие даалтууд те одоо ингээд төслүүд project based зүйлсүүд явагддаг. Тэгээд багш нар бол ерөнхийдөө ингээд лекц өгөөд явчихна. Тэгээд ерөнхийдөө их хичээлийн үйл явц байнгын project ингээд ийм төхөөрөмжийн зохион байгуулалт хэрэгтэй. Одоо ийм одоо төслүүд ажиллах хэрэгтэй гэсэн байдлаас явж байсан болохоор тийм аа. Хамаагүй нэг бакалаврыг бодвол хамаагүй тийм бие даасан. Магистр бол байсан. Тэгээд илүүх одоо нэг бакалаврч одоо юу гэдэг нэг хичээл дээр нэг цаг мөн 2 цаг зарцуулаад гэрийн талаар дуусчдаг гэсэн бол магистрд орвол тэгээд нэг хичээлийн одоо даалгавар 6 цаг хийгээд суудаг ч юм уу. Тэгээд заримдаа бүр ингээд цагаан алдна. Маш их одоо тийм гүн гүнзгий одоо үздэг хичээлүүдийг. Ерөнхийдөө юу гэхээсээ биш why, how гэдэг дээр одоо яагаад хэрхэн гэдэг дээр илүүх одоо магистрийн төвшний одоо хичээлүүд суурилсан байдаг. Одоо манай сургуулийн жишээ нэхэд. Тэгээд одоо инженерчлийн зүйлсүүд ихэд одоо яг яагаад одоо 1950 онд одоо ингээл ийм зүйлийг ингээ хийсэн байхад яг яагаад тухайн инженерчүүд ингэж зохион бүтээсэн юм. Тэр нь яагаад одоо 2021 он гэхэд ийм хэлбэртэй байгаа юм ч юм уу. Өнөөдөр бидний ашигладаг Windows үлдэн систем ч юм уу, Unix үлдэн систем ч юм уу. Яагаад өнөөдрийн хийгдэж байгаа тэр бүх зүйлсүүд суурь нь яаж тавигдсан те. Яагаад өнөөдөр ийм байгаа одоо шалтгаан нь тийм юм ч юм уу. Ингээд аюул нэг ингэж гүнзгий учрыг ингэж ухаж үзчихсэн болохоор айгүйх тийм сонирхолтой байсан. Тэгээд миний айгүй сонирн тэгээд магистр хичээл хүндээс юм мөртлөө айгүйх таалагдчихсэн. Тэгээд голч айгүй дөрөвнөөлтэй гарсан байгаа. Тэрнийг баяр үргээ. Тий, баярлалаа. Тэгээд айгүйх тийм одоо нэг advanced те одоо дээд гүнзгий төвшөндээсэн болохоор тэрэндээ илүү амтчаад би одоо илүү оромтой ажиллаж байсан гэх юм уу. Одоо бакалаврт бол тэр яа тэр нүүн тийм бусад өөр одоо зүйлсүүд маш их үздэг те одоо нэг ерөнхий боловсролын хичээлүүд те түүх, философи маш их одоо гайхалтай хичээлүүд бол байгаа. Тэгээд ерөнхийдөө инженерийн хичээлүүд нас нэлээд ордог ч гэсэн яг нэг магистрийн төвшинч нь бол битүү яг ингээд тэр чигээр инженерийн хичээл орчиж байгаа болохоор арай надад одоо тийм challenging байсан. 4.0-та суралцсан гэдэг бол бас асар их commitment. Тэгээд маш их одоо хичээл зүтгэл гаргаж ийж бүх шалгалтуудаа хамгийн өндөр оноог нь авч ижил 4.0-та үлдсэн гэхээр Тэнгэр манд дөрөвтэй сурна гэхээр бас нилээн бас амжилттай сурсан байна. Тэгээ хүмүүсийн асуудаг бас нэг асуулт хэд. Яг Америкт сурсан гээл ингээл ярихаар Америкч өндөр төлбөртэй үстэй сургалтын төлбөрөө яаж санхүүж үлдсэн юм бэ гээл. Тэгээ би бас тэнгэртэй ярилцчих явцад бас бид нарын нэг USIP-д тэнцчээд 10 жилийн сурагчид яг Америк руу явандаа гээд материалуудаа бэлдээ явж байхад тэнгэр бас би Америкт сурна. Тэгээд тэтгэлгээр сурна гэж явж исэн. Тэгээ тухайн үед бол асар их хичээл зүтгэл гаргаж шалгалтуудаа бэлдэж асар их тийм хичээл зүтгэлийг гаргасан гэдгийг бас онцлж хэлэх хэрэгтэй. Тэгээд Тэнгэр Америкт очиод сургалтын төлбөрөөр хэрхэн санхүүжүүлсэн бэ? За тий. Баярлалаа. Тийм би чинь нөгөө нэг одоо ингээд буцаан хуулиа 2010 он гэх нэ access төлбөрөөр ерөнхийдөө нөгөө нэг захын одоо хоол энэ disadvantage area таргетлсан програм бол байгаа тий. Тийм үүднээс нөгөө манай одоо Кэбл юуднес ч юм уу энэ Америкийн одоо ихтэй сургуулиудын төлбөрийг бол төлөх боломжгүй байсан. Тэрийг би сайн мэдчихсэн болохоор багаас нь ингээд одоо чи хэлж байгаа шиг ингээд маш их одоо ингээд зарцуулж сууж байсан. Тэгээд гол нь бас нэг ойлгож байгаа болохоор сургуулаа бас олж apply хийчихвэл яа тэгэхээр би бас тухайд аягүй том том сургуулиуд өргөл гаргаж ирсэн. Тэгээд ингээд өөрөөр төрлийн сургуульд орж гаргажсэн мэт Ганон болохоор нэг тийм бол алдартай том сургуул биш юм өртлөө. Чи нэг бол яг ингээд үндэсний хэмжээ болон одоо бүс нутгийн хэмжээс нэлээд одоо өндөр рейтинг байдаг сургууль байсан. Тэгээд хэмжээг бол баг. Тэгээд яг Ганон болохоор яг наах намайг их үед ерөнхийдөө нэг 60-70% одоо тэтгэлэг өгөө. Сургалтын төлбөрөөс ч ингээд ирэх боломжтой юу гэж хэлжсэн. Тэгээд ерөнхийдөө нэг тухай одоо маш одоо олон хүмүүс одоо ингээд тусалж дэмжээд намайг ерөнхийдөө ингээд явсан дээрээ нэг очиод ингээд үтцсэн байхад ингээд учир нь алдах байл үдээ тэгээд харъя гээд. Тэгээд ямар ч 4-5 талаас ингээд санхүүгийн тусламжаас бүрдүүлээд тэгээд айхын ирсэн байгаа эхний удаадаа л тэгээд ирээд 3 сарын дотор бол хөлгийн хэмжээ 100 болж өссөн байсан. Тэрийг одоо маш үдүүлт нь юусэн бэ? 3 сарын хугацаанд би тэр олон улсын оюутны зүгээсээ те шинэ удаа тэр оюутны зүгээсээ яг тэгэхээр би чи 2-р 3-р Монгол оюутан байсан. Би чи морь уур тоглолт дээрс нэг чилхүү ингээд амьдрах сургуулийнхаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Тэгж явсны үзнес нэг одоо сургуулаас манай энэ аягүй тийм чадамжтай оюутан байна. Нэгэнт одоо ингээд 80 70-аас 60-аас 70 байгаа гэх ерөнхийдөө ингээд
комплит 100 бараа өсгч ёо гэд шийдвэр нь гараад тэгээд яг сургуулийн бакалаврын төвшний одоо 100 тэтгэлгийг бол тухайд авч ирсэн. Тэгээд давхар нэг одоо бидний сим билээ room те одоо нэг байр болон хоолны мөнгийг бол яг гаргаж байгаагүй. А трий би одоо яаж зохицуулчихсан гэхэд би нэг давхар энэ сургууль дээр ажиллаж байсан. Би фитнес нэг төв те одоо recreational center гэд одоо спорт center та нэг өсөндөө ажилтнаар ороод а тэгээд давхар номын сандаас ажилтнаар ороод 20 цаг 7-ны 20 цаг ажилладаг юм уу те. А тэгээд ихнийхээ нэг дөрв курсыг дуусан гутлаа. Шууд тэр намраа ихнийхний намраа орсон намраа шууд явж нэг job fair ажлын тэр одоо fair дээр очиж өөрийнхөө би resume нэг хүмүүстэй ингээд одоо компаниудын тэр төлөөлөгч нарт өгөөд а тэгээд хаврын нь би болохоор дахиж очиж хоёр дахь удаагаа очиж өгөөд ярилцханд ороод тэ а тэгээд FMC Technologies одоогийнхоор бол техник FMC гээд газрын тосны тэр одоо дэлхийн бараг 42 улс үйл ажиллагаа явуулж байгаа тийм том компанид software engineering дадлагчаар нэг төр курстайг орж ирсэн. Тэгэл шууд төр курсээс амт software engineer гээд бүтэн одоо нэг 100 болон намар хаврын семестр те 100-ийн семестр бүхэл одоо семестрийн одоо тэр инженерийн ха одоо интерн хийгээд авцсан гэсэн үг дадлага. А тэгэж нөгөө нэг одоо өөрийнхөө санхүүжилтийг хийгээд а тэг сургуулаас болохоор төлбөр одоо бүтнээр даацсан байсан болохоор айга амар байсан. А тэгээ нэг гоё юм болохоор нөгөө нэг давхар ингээд off campus ингээд 20 цаг ажиллах хэрэгээр бас сургууль дээр би 20 цаг надаа судалгааны ажлыг явуулсан. NASA-тай хамт ч юм уу эсвэл одоо ингээд багштайгаар хамт нийлээд ч юм уу өөр өөр группүүдтэй хамт нийлээд ингээд research assistant хийж яваа. Тэрнээсээс хөөрөх ингээд stipend ороод ирдэг. Тэгээ ингээд нөгөө нэг маш хоёр талаас ингээд сургууль болон ингээд компани ингээд санхүүжилт орж ижсэн болохоор ихэд бакалавр айгүй боломжийн ингээд дуусчихсан байгаа. А тэгээ магистрт орох үед шууд магистраас болохоор сургуулаас бүр сургалтын төлбөр болон дээрээс нь stipend, allowance тэгээд дээр нэмээд байр, даатгал, эрүүл мэндийн даатгал тэгээ бүх зүйлийг ингэж сургуулаас бүрэн гаргаж өгөөд магистрийн манд одоо 2 жилийн дэмжиж өгсөн байгаа. Тэгээ тэр бол ерөнхийдөө ирээд тэр одоо 1-р дөрөвдөр курс үл хийсэн тэрх одоо судалгааны ажил бүхслүүдтэй хамт ажиллаж ирсэн одоо сургуулийн нэрийг маш өндөр одоо ингэж олоо Алууст болон бүс нутгатаа гаргаж ирсэн болохоор сургууль аягүй нэлээд дэмжиж ажилласан байгаа. Тэгээд магистр ирдсэн хийх үхээ нөө тэглэв байх уу гээд тгээс сая хийхэд дууссан байгаа. Аа бакалавртаа угаасаа л ер нь best ойтон байсан юм чи одоо тэгэл үргэлжлүүлээл магистраар тэгнэ гэж одоо л сургуулаас ер нь итгэлэг аавна гэдэг чи бас цөөхөн оюутан миний мэдхи ялангуяа олон улсын оюутнууд 100% тэтгэлэг авах гэдэг бол маш цөөхөн үзэгдэл тийм тохиолдол байдаг. Тэр тусмаа 100% коверлуулад тэгээд тэрэнд нь багтаад тэгээд бүр яг 1-р курсээсээ дадлаг хийгээд ингэ явсан гэхээр би бол чи яг Америкт сурсан хугацаанд цаг хугацаага нэлээ яг фул ашигласан байна гэж л харж байна. Тэгээд тийм байна. Юусе амардгүй нэг одоо их амарлтууд чинь ингээд Christmas те одоо ингээд олон нэгний баяр гээл одоо ингээд 100 мөн одоо Independence Day гээл амардаг нөгөө бүх ажлууд тэгэхэд би юусе амардаг байсан яг тэгэхээр нөгөө би тэгээд одоо очих газаргүй ч юм уу те одоо ингээд амарх юг юм чинь зөвөр лабораторид очиж юм хийлээ яваа за компанитер очиж юм хийж байгаа те одоо менежертэй хилдэг ч юм уу эсвэл нөгөө одоо программын директорт хилэнгүүт одоо тэгдэг чи тэгээд өөрөө хэмээр байгаа хий тэгээд угаасаа юу ч цагийг ч ингээд тооцчихвч чи өөрөө л мэдэхгүй юу тэгээд тэр амар морг байгаа тэг тэгээд тэнгүүт чи бич бүр 7 өдрийн баг 88 цаг ажилладаг ч юм уу тэ амар тийш амтчих ажиллаж эхэлжсэн тэгээд тэр айгүй их тусласан одоогийн одоо байгаа компанид орох одоо тэр одоо үе шат ч юм одоо бүх тэр одоо зөөсүүд ингээд багугаар тавигдаа явуулсан юм шиг байна тухай Америкийн нэгдсэн улсад одоо ингээд бас бараг 7 жил 6-7 жил сурцсан байна тий. А тэгэхээр энэ хугацаанд сурж явах үеийн дурсамжаасаа бас алдсан. Нэлээд олон дурсамж үлдээсэн байлгүй. Тэгээд тэр дундаасаа бас Америкт амьдраад ингээд сурж явахад хамгийн сорилттой үе эсвэл одоо хамгийн сайхан үе нь юу байсан бэ? Аа тэгэл их олон үе бий дээ. Тэгэл 2019 он. За айгүй олон байгаа байна. Айгүй хэцүү. Яг тэр нэг 2017 18 онд би NASA-тай хамтарч манай сургуулийн багийнхан судалгааны багийнхан явж нэг одоо мишин хийгээд NASA-гийн хөргөлтийн төвөөс очиж нэг өөртөө төхөрөмжиг доод орбит буюу одоо сансарлуу 150 км өндөрлөө гэж хөргөж ийсэн. Тэрний нэг одоо стресс тэгээд тухайн үе одоо тэр NASA бол маш одоо тийм тооцоолттай маш одоо тийм одоо дэлхийн хэмжээний стандарттай тийм байгуулга ерөөсөө тийм алдаа малдаа гарах юм гоо. Тэгээд манай төхөрөмж манай багийн хийсэн төхөрөмж маань болохоор NASA-гийн хийгдсэн баг нэг 5 сая ам долларын тийм үнэтэй төхөрөмжтэй суурилж орж ирсэн. Хэрвээ тийм манай төхөрөмж тэр төхөрөмжийг тэгээд бодоолох юм бол бас айгүй хэцүү байсан. Тэгээд тэр мөр яа тэгээд бүх тэр стандарт одоо тэр цагийг одоо ингэж NASA-гийн одоо тэр requirement тэ одоо шаардлагыг хангаж
тэр одоо чанарын шатлыг хангаж одоо хийнэ гэдэг бол маш их одоо тэм чаленж. Оюутны багийн үүднээс гадсан. Тэгээ би нөгөө нэгнийгээс ахлах байсан. Одоо student lead, student engineering lead гэсэн болохоор маш одоо зүүсэн технологийн талыг одоо хариуцж ажиллаж байсан. Тухайн үед яг нөгөө сая 80 цаг ажиллаж байсан гэдэг бол тухайн үед бас яг хийж байсан. Үгүй тэгээ 7 өдрийн баг 7 өдөр ажиллаж байсан. Өглөөний 8-аас гараад оройн баг 10-11 хүртэл тэгээд 12 хүртэл заримдаа ягаал лаборатори дээр ажиллаад манай нөгөө гэр хамгийн гоё юм сургуулийн хажуудаас 2 минут гараад алхаа орчдаг болсон болохоор шөнө 2 морь гээд гаргаалсан ч хинж байхгүй. Тэгээл гэр лугаа очил унтаад өглөө 6-аас босоо гэдэг гэсэн. Тэгээд тэр бол айгүй тийм чаленжинг одоо техникл нөгөө нэг академиа талаасаа гэдэг бол тэгээд персонал одоо хувийн талаасаа гэх юм бол маш олон жил одоо нөгөө ганцаараа Монгол байсан. Миний одоо артлыг мэддэг, бэкграундыг мэддэг те одоо ингээд одоо соёл уламжлалыг мэддэг хөрсө хүн байхгүй, хуваалцах хүн байхгүй. Тэгээ ингээд нөгөө нэг одоо ярих одоо тийм хүн ч байхгүй гэсэн болохоор ингээд тийм цагаас болоо гот одоо ганцаараа сүтэд чинээ дуудаг ч юм уу те. Тэгээд гэрийнхэн тагаа яриад хүмүүсийн нөгөө гой бууз бууз одоо тийм зургууд их хараалт одоо наад матан болон гот чи энэ чинь 7 сарын 11 гэж чи тэгээд ажлын өдөр те. Тэгээд ажилтай ингээд сууж идэг байсан. Тэгээд тиймэр зүгээр нэг тийм одоо personal нэг хөөрхөн жижигхэн хувийн одоо тиймэрхүү бас нэг хай даа ингээд ганцаардах маа задах жоохон те. Юу гардаг лээсэн. Гэхдээ тухайн үед бол нүг айгүй тийм завгүй тэгээд тийм одоо амчиж ажилтдаг гэсэн болохоор тэр бол нэг надад саадлаагүй. А зүгээр ингээл сайхан мөрөөрө дараал болчдөг гэсэн тийм. Хамгийн одоо тийм дурсамж сайт үүсүүд их юм бол робот зохион бүтээгээл одоо хамгийн анхны маань робот болохоор 2 дугаар бүртээ зохион бүтээжсэн тийм. Maze төрдөг байшны одоо ингэж учрыг олдог тийм автомат жижигхэн робот эсэ. А тэгээд шууд бүс нутагтаа анх удаа ингээд бараг 30-аад дэгтэй сургуулиудын 300-аад гаруй оюутнуудын тим орцсож байгаа том юм конференс дээр очиод аа тэгээд манай одоо төрөлд нэг 8 баг байсан. Одоо манай тэр роботын төрөлд. Тэгээд манай нөгөө робот айгу хөөрхөн тэгээд жижигхэн тэгээд за энэ ч барыг худлаа ажиллахгүй тэгээд бид нэстэй хөгжүүлж дуусааг байсан. Тэгээд ажиллахгүй байхдаа гээд ингээд ороод айгу олон зүйлээс манай робот ингээд нэг л зүйл нь айгу хамгийн сайн байсан. Яас гэсэн чинь энэ юуроос нэг юуны төрдөг байшны ханыг мөргөөгөө манай роб. Тэгээ тэрийг би яг нэг өөрөөр системийнхэн архитектыг би хийж өөрөө нэг софтвер интернет класанд бас яг програмчлал ерөнхийдөө хан мөрөх юм бол хасхуна авдаг. А тэгээ манай робот нөгөө нэг тэр бүхэн мессиг бол одоо ингэж учрын бол чадаагүй мөртлөө бос нөгөө багийнхын ч учрын олсон мөртлөө ингээд дандаа хан мөргөө яваадсан. А манай болохоор учрын олоогүй мөртлөө хан мөргөөгөө айгүй ингээд яваадсан. Тэгсэн чинь нөгөө тэр олон багийн дундаас 3 дугаар байранд шалгараад хамгийн ахны удаа хаймгаар яваад тэр айгүй ингээд тийм гоё бид өвтөрж ирсэн. Тэгээд аутуд юм багийн фан ингээд оосон дээр одоо зүйл ингээд ажиллаад а тэгээд дээр нэмээд олон багуудын дундаа шалгарч ирсэн. Тэгээд тэрний онцлог нь юу байсан бэ гэхээр манай яг цаглаан инженерийн сургуулиас ерөнхийдөө өмнө нь нэг тэр бус нутгийн уралдаанд оролцохдоо дандаа тэр нэг юм project experience ч юм уу тийм цаасан хэлбэрийн одоо уралдаанд оролцдог гэсэн одоо ихтгэл тавих ч юм уу те эсвэл poster одоо ингээд баандар одоо ингээд тийм одоо тавих ч юм уу ингээд ихтгэл тавих уралдаан байсан бол энэ болохоор хамгийн анх нэг tank-ийн уралдаан гэдгээрээ онцлогтой яг юм robot-ууд яваад ингээд оролцсон гэдгээрээ а тэгээд тэр л айгүй баг одоо хэний гар олж гисэн гэх юм уу да. Тэр бол айгүй тийм top амдарсан ч байдیں۔ Canon University гарч ирсэн юм дээр энэ дээр. Тэгээд амар олон нэг том том сургуулиудаас манай бүс нутагч нь нэлээд том одоо ингээд New York, Ohio гэж том том одоо юунууд нэртэй сургуулиуд байдаг. Тэгээд тэднээс ингээд гайхад Canon яг Canon гэж байдаг. Ямар сургууль гэдэг юм бэ гэх. Тэгээд би нэг амар ингээд гарч ирсэн. Шагсаа бас орчихсон түүх. Canon-ийн нэр хүндийг бол Тэгээд цаашаа бол нэлээд өнөргсөн юм биш үү? Өндөрт өргсөн юм биш үү? Тийм яг оо тэр тухай одоо технологийн тэр яг роботын талаас нь яг анх удаа тэр одоо юуны бүс нутгийн тэр олон сургуулиудын донд бол яалтчгүй бол гаргаж ирсэн байгаа. А тэрнээс хойш юм хэд айгүй олон нэг роботын тэмцээнүүдэд оролцоод а тэгээ Canon айгүй урамшаад тэрэндээ маш олон төрлийн уралдаа тэмцээнд явсан байгаа. Conference тийм хурал. Тэнгэрийг хараад байхад ер нь робот хийдэг. Тэгээ өөрөө бас робот шиг ажилтгий юм гэж байна. Тэгээ өөрөө манай дайц нар багш нар тэгээс энэ айгүй өөрөө робот хайсвал яг яг тэгээ. Одоо би тэгээд амин тоглоод ерөөсөө намайг зогсоож байгаа хоёр зүйл л ингэ тэнгүүд яг юу юм гингүүд ерөөсөө унтах идэх хоёр л би унтдаг байдгүйсэн бол би зөвхөн 24 тэ ажиллахаар л байлаа гээд идэдэг байсан. Тэгээд одоо бас гайг болсон. Тэгээд аа тэгээд голчоо 4-0 та одоо Монгол 4-0 та байх хэцүү. Америкт бол бүр хэцүү. Тэгэхэд 4-тэй. Тэгээд хажуугаар нэм олон юмнууд оролцоод дэрэс нь бас судалгааны ажлууд дээр нэлээ оролцож исэн гэсэн. Одоо тэгэл NASA-гийн тэр том төсөл дээр хамгийн гол ажлууд дээр н ороод тэр төгсөж исэн байдал ч гэдэг юм уу. Тэгээд тэр нөгөө судалгааны ажлуудын хадлаар бас нэг
дэлгэрүүлээд танилцуулаач. Аа за. Судалгааны ажил ерөнхийдөө бол 5 судалгааны одоо ажлын paper, academic paper одоо яг энэ чи одоо олуулсан. Тэгээ боловсролын түвшний хаалтсан тийм одоо юу гарсан байна? Эвлүүд, publication. Аа тэрний болохоор 3 нь болохоор NASA-гийн тэр одоо судалгааны ажил боёо high altitude өндөрлөгт хийсэн тэр судалгааны одоо үр дүн те одоо яг ямар системийг зохион бүтээж яг юугаар манайх одоо ингээд амжилттай байсан одоо тэр олон багуудын дундаас те яагаад заавал Canon-ыг одоо ингээд зөвхөн үндэсний хэмжээнд баг 8 баг NASA-гаас санхүүжилт авсны нэг баг нь бол манай баг байсан. Тэгээд маш их одоо тэр одоо өндөр түвшинд яаж ажилласан бэ тэр талаар ингээд судалгаа. Тэгээ сүүлийн 2 одоо publication болохоор манай бас нэг багш маань болохоор 1990-ад оны үед тэр батлагаан малх яамтай хамтарч тэр радарын системийг одоо мэдэн тэ одоо нэг одоо юу илрүүлэгч объект илрүүлдэг тийм радарын системийг солих тийм өөр төхөөрөмж дээр бол ажиллаж байсан. А тэгээ тэр төхөөрөмжийнхөө үндсэн одоо тэр санаа өөрөө нөгөө нэг алгоритмыг нь санааг нь гаргаад ивжсэн байгаа. Тэгээд одоо ингээд 2000 оноос хойш юм хийдэ манай багш манд одоо ингээд одоо профессор болоод ажиллаад явах жах хугацаанд тэр зөвшөөрлөө аваад батлагаан малх зөвшөөрлөө аваад тэр нөгөө өөрийнхөө санааг ингээд академийн одоо төвшөнд одоо судалгаа хийж болох тийм одоо зөвшөөрөл аваад судалгаа хийж гисэн байгаа. А тэр судалгаан дээр би 2017 оноос олж хамт ажиллаад а тэгээ одоогийн байдлаар 2 publication гаргацсан 3-т нь одоо ингээд бас бичигдээ явж байгаа. Тэр нь юу гэдэг вэ гэхээр ерөнхийдөө тийм 3D одоо 3 хэмжээнд орон зайд тийм идэхгүй байдлаар орон зайд байгаа тэр одоо объектийн байшлыг тодорхойлох юм. Одоо жишээлбэл манай төхөөрөмжүүд ингээд номын санд нэг өрөөнд дотор суулгахад одоо тэр өрөөнд дотор нэг хүмүүс орж ирээд суухад өрөөндөө тэтгэн хүн байна гэдэг одоо илрүүлэх тийм юутэй чадамжтай тийм одоо төхөөрөмжүүд гэсэн үг. А тэгээ тэрнийх нь төхөөрөмж нь одоо гол онцлогийн юу гэхээр ерөөсөөр камер мамер бол биш. Янз бүрийн тийм радарын систем тийм лазер нөгөө нэг одоо гэрлэр одоо мэдэрч зөвхөн зүгээр юм Wi-Fi антеннануудтэй. Тэрнийх одоо ингээд дамжуулж одоо тэр орон зайг одоо мэдэр тийм одоо маш их математикийн одоо гаргалгаатай алгоритмтэй. Тэгээд би болохоор математикийн гаргалгааг нь одоо бүрэн одоо хийгүүч гэсэн би нэг инженерийн талаас тийм одоо тэр төхөөрөмжийг одоо яг яаж зөвлөх вэ? Яг яаж одоо програмчлах вэ? Тэ? Яаж тэр одоо хэмжигдэхээр одоо мэдрэгчүүдээс яаж мэдээллийг цуглуулах ч юм уу, тэ? Тэр бүх талаас нь би яг нэг систем архитект юм гаргаж явчихсан. А тэрийг дагаад бас одоо тэр судалгааны ажил манд маш баримжтай явж байгаа. А тий найзхаа одоо чи юу Google Scholar гэдэг байдаг да мэдээллийн сан. Тийшээгээ ороод Тэнгэр батж оргол гэж бичих юм бол ерөнхийдөө найзхын бүх одоо хевлүүд бол гарч ирж байгаа. Яг нэг академик хевлүүд. Тийм тэгээд зарим дээр нь бас мөнгө төлж унших юм шиг байлаа. Бас нэг 50 доллар л юм одоо. Тэгээд манай нэртэй нэг хевшлийн газар надад тийг имэйл иртий. Тэгээд энэ сар таны пейперыг 18 хүн татаж авсан байна гэсэн. Айгу бай. Тэгээд маш олон хүмүүс нөгөө нэг тэр хийсэн публикашнуудыг нөгөө нэг рефер хийх ч юм уу те одоо ишлэл татталт хийх ч юм уу те. Тийм одоо ингэ явж байгаа. Тэр найгуус надад гойсон нагт. Тэгээд ерөнхийдөө би ч нэг судалгааны ажилтай айгуус дуртай. Тийм тэдэн одоо энэ төгссөн чинь одоо би багштайгаа хоороо ажиллаад тэгээд нэг гой мэдэн одоо 7 сар хэ бит хоёроос патент бүрдүүл явьж байгаа. Юу хуульчтай хандаад тэгээд утгагүй бас энэ төхөөрөмжөндөө суурилсан тийм одоо патентыг авах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Энэ одоо зуны төлөвлөгөө юм болов. Маш гой төлөвлөгөө юм байна. Тэгээд манай сонсогчид ч гэсэн саяын тэнгэрээ ярьсан хальтыг хийж үзээд бас өөрийнх нь тэнгэрийн бичсэн энэ гой нийтлэл публикашныг бас уншаарай гэж хэлмээр байна. Тэгээд одоо магадгүй манай энэ подкастыг 10 жилийн сурагчид маш их сонсдог. Тэгээ 10 жилийн сурагчдад маань бас инженер болох яг тэнгэр шиг одоо embedded software engineer ч юм уу суралцах юм хүсэлтэй сурагчид маш олон байгаа байх гэж бодож байна. Тэгээ тэр сурагчдад хамдаад ер нь чиний мэрэгжил юугаараа давуин тэгээд цаашлаад ер нь мэрэгжлээ сонгох гэж байгаа сурагчдад юу гэж зөвлөх вэ? За мэрэгжлийн одоо давуу тал тэ одоо яагаад embedded software тэгээд яг зөвлөх одоо ямар мэрэгжил зөвлөхэд ерөнхийдөө хоёр тасалдаас нь эхлэе гэж бодлоо. Одоо манай шинэ үеийн одоо оюутан залуучууд маань тэ одоо ингээд ямар мэрэгжлээ сурах вэ гэдэг тухайд бас миний 10 онд тэ миний бас үртэй тавьчихсан асуулт байсан. А тэгээд ерөнхийдөө ингээд инженер болох сонирхол байсан. Яг тэгэхээр би өөрөө тийм зохион бүтээх сонирхолтой юм ингээд учиг олох сонирхолтой. Тийм нэг одоо проблем нэгсэндээ инженерчлэл гэдэг бол ерөөсөө юмний одоо асуудлыг шийдлийг болох гэсэн. Тухайн асуудал байна одоо юу гэдэг нь те агарын бохирдолч вэ, одоо ус газар одоо өвчний бохирдолч вэ, цахилгаан эрчим хүчний бохирдолч вэ, роботын шийдэлч вэ, те роботын одоо тэр хийдэг зүйлч вэ, эсвэл одоо сансрын нисэх онгоцч вэ, одоо SpaceX гээл те одоо ингээл Starship гээл Mars гариглуудаа ингээд бидэд инженерис хүмүүлгийг хэл үзээд байх тийм. Ерөөсөөр тэр нэг миний сонирхол бол ерөөсөөр тэр юмнийг одоо учрыг олох, шийдлийг олох, одоо асуудлыг шийдэх
тийм сонголттой байсан. А тэгээд цахилгааны инженерийг сонгосон одоо шалтгаан маань болохоор ерөнхийдөө юмний одоо энергитэй ирчүүч яг яагаад бий болд юм. Одоо яагаад автомашин хөдөлтийн тэгээд яагаад бидид одоо ингээд утас одоо хасдаг. Тэгээд одоо бит хоёр ингээд хоёул дэлхийн хоёр цаанд байхад яагаад ингээд яг амдэр ярьж байгаа юм шиг яриад байгаа. Тэгээд тэр одоо нэг зүүс чинь ерөөсө цахилгааны инженерийн дээр суурилсан байдаг. А цахилгааны инженерийн цаашдад ерөөсө нэг холбоо хэлхий те электроник тэгээд робот тэгээл компьютер тэгээл цаашаа софтвер ингээд явчихдаг. Тэгээд яг нэг цахилгааны инженер бол тэр том суур нь бол байсан. А тэрийг сурсанараа юм хийдэ тэр ямар нэгэн системи одоо яаж хэрхэн ажилладаг болохыг ойлгож авсан. Одоо ирээд нэг 2013-аас 15 оны хугацааны нэг би чинь gap засвар авсан байх үедээ тэр талаар ингээд маш их судалгаа одоо өөрөө сонирхож үзчихсэн болохоор. А тэгээд нөгөө нэг цахилгааны инженер юм хийдэ бол а болгосон хөлтөөр одоо болно гэд яваад а тэгээд сүүлд нь болохоор магистр болохоор software руу яг тэн робот та холбоод явсан байгаа. Тэгээд хоёрдуудад өгөх зөвлөгөө юм бол юу юм хийдэ те яг өөрөөсөө асуугаад за би яг юу хийвэл надад айгу тийм гоо тааламжтай байдаг байх юм уу те. Одоо би бол 7-8 цаг ажиллачихсан шүү дээ энэ дээр ингээд те 7-8 цаг гэдэг чинь өдрийн бараг дунджаар 11-ээс 12 цаг ажиллах юм уу те. Тэр хэмжээнд одоо энэ ажиллахад ягаад би ингээд ятгахгүй те ингээд сонирхолтой улам их хүчтэй ингээд 6 жилийн нэг одоо хийлээ. Данганц одоо аюу сургууль дээр одоо ингээл бүтэн 21 кредит аваад би чинь тэ тэр 21 кредит чинь бол 7 анги штэ 7 семестр таваа дээр нэмээд би 20 цаг судалгаа хийгээд 20 цаг дадлага хийдэг байсан. Тэгээ бодохоор агиух нүгүүрийг одоо хагас бүтэн сайн өнгөж авдаг тэ. Тэгээ тийм л нүн сонирхолтойсэн болохоор ажилтаар гарч ирэхэд хүртэл амар өөрөө өглөө агиу ирч хүчтэй ажилтаа яваал хийх юм уу хийгээл орой нэг хойд сэтгэл хамжтай гэртээ ирээл дахиад өөр роботон дээр би одоо тэ төрөнд хоёлаа эхлэхээс өмнө харуулсан одоо роботон дээр ажиллаад юм уу тэ ингээд цаашаа өөрөө сонирхлыг ингээд хөгжүүлээ явж байгаа. Тэгээд тийм болохоор тухайн оюутан одоо хүүхд залуучууд маань тэрийг өөрсдөөс асуувал те. Мэдээж одоо эцэг их найз нөхөд одоо багш нарын зөвлөгөө бол байна. А тэгээд зүгээр л би яг юунда сайн ч юм уу те. Юу хэр надад таалагдах юм те. Нэг бас имэр алддаг юм ингээд хэлчихэр хүмүүс аа би мэдэхгүй болохоор одоо ингээд хүлээхтэй ч юм байна те. Ингээд бодсоо үгүй. А яг хэрэг үнэхээр асуугаад ойлгохгүй юу? Зүгээр л нэг талаас нэг зүйлээс эхлэх хэрэгтэй. Үнэхээр ингээд математиктай сайн басан бол те. Математикс эхлээд үзэлтэй те. Бат ямар үү? Олон цагаа давтаад хийгээд олон улсын стандартыг хангасан дээр одоо янз бүрийн хэвлэл мэдээлэл ном сонингоос ингээд уншаа тий. Англиэр хөгжүүлээд одоо хардаг ч юм уу, оршилтаад оршил дээр ном уддаг ч юм уу ингээд хараад үнэхээр болмоор юм байна уу? Тэгэр болохгүй бол дараагийнхаа одоо физикл яадаг ч юм уу? Эсвэл одоо ингээд хэл уран зохиол, эсвэл одоо философи тий, эсвэл одоо psychology тий. Өөр төрлийн ингээд зүйлс хүмүүс үзээд алин дээр вэ гэдгийг харах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд би ингээд энэ асуулт хариулж чадахгүй бол хүлээе гэдэг ч юм уу. Тэхлгүүгээр ингээд өөрийгөө сорьж үзээд, имийг ингээд уншч үзээд, харж үзээд, одоогийн энэ нэг интернетийн агуу зүйл нь ерөөсөө л баг одоо монголчууд бүгд интернет хэрэглээ одоо access авчлаа. Тэрийг ашиглаж сайхан YouTube-аар дээр шууд бичих хэрэгтэй байхгүй юу? Psychology болмоор энэ одоо psychology болохын давуу тал юу вэ ч юм уу? Тэнгэл монгол YouTube дээр нэг 10-аас 15 минут хүмүүс ярьсан байдаг ч юм уу, тий? Оо psychology юм байна. Авто инженер бол инженер юм байна. Одоо тэ математикч бол эдийн засагч бол ингээл ерөөсөл бүхэл төрлийн мэрэж тэр нэг технологи ашиглаад тэр мэдээллийг бол олж үзээд тэгээд инфид бас нэг тийм хэрэв буруу одоо манай бас найзууд бол байгаа багс 40-тэй хүн байгаа. Буцаа коллеж руу явсан. Бакалавр хийхэд 20 жил баг өөр одоо чиглэлээр ажиллангуудаа биологийн чиглэлээр ажилламаар байна гэд. Өөрөө нэг усны marine biology гэх чиглэлээр өөр хуваараа ингээл загсалж махсалдаг байсан хүн тэгээд гэд 40 гаруугатай юм ихэд би нээр ингээд ажилламаар дараагийн одоо 20 жил юм 25 жил энэ чиглэлээр ажилламаар гингүүтэй шууд буцаад коллеж дүүрэл одоо 3 жил юм уу 4 жил дахиад сураад тэр одоо мэрэгчлэр ингээд аваад тэр чиг рүү одоо цаашдаа ингээд өөрийнхөө карьерийг хөгжүүлээ яадаг ч юм уу тийм ингээд харангууд надад юу санагдсан мэхээр юмхэд хизээш одоо тийм хожигдсан гэсэн ойлголт бол байхгүй яг одоо монголчууд юу гэх юм бол айгүй нүн 10 жилээ төгсдөг те 17 8 тас төгсдөг 16 таа төгсдөг тэрийг сайхан ашиглаад ингээд юмүүдэд товчж үзээд хараад явах хэрэгтэй. Ариу өмнөхөр ингээд өөрийнхөө сонирхлыг олсон, өөрийгөө ингээд мэдэрсэн хүмүүс бол тэг тэрийгэл би одоо нөгөө нэг зүлгээд улам гоо ингээд цааш нь аваа яваасаа. Гэхдээ заримдаа нөгөө нэг хүмүүс ингээд оо би энд сайн юм чин одоо өөр юм дээр ажиллаад өөр юм их сайн болгочих ч юм ингээд олон талын нөгөө нэг сайн болох гэдэг. А ерөнхийдөө бас тэр нь бол миний яаж ирсэн болосоо өөр өйсэн одоо юу гэдэг нийгэмдээ сайн бол тэрийг л сайн гоочлаад а тэр чинь яг дараа нь ингээд яг юм дээр ажил дээр амжилт дээр аргуудыг тэр чинь л өөнийг хэрэг болж ингээд тухайг авч яддаг одоо карьерийн талаас нь а мэдээж нэг soft skill бол байгаа янз бүрийн одоо хүмүүний чадамж одоо чадлууд тэлээгээд өөнийг тийм өөрийн гэсэн гой мэрэгжлийн тийм чадвартай болчих бол тэрнгээр ингээд айгүй зах зээлд одоо олон улсад үйлдэх боломжтой гэсэн. Тэгээд манай одоо яг мэрэгчлээ сонгогч байгаа сурагчдад маань саяын тэнгэрээ ярьсан энэ зүйлсүүдийг бодж үзээд яг сайн маш сайн судалгаа хийж үзээд мэрэгчлээ сонгохоосоо өмнө тэг юм бол яг одоо тэнгэр шиг робот шиг ажилласан ч ядардггүй тийм болно шүү гэдэг. А тийм нэмээд тэн дээр нэг мэлхэд одоо ингээл гоё одоо энэ подкаст ч юм уу те 2010
2 онд те доош нэмж санаж байна. Одоо хоёулаа ингээд подкаст сонсох подкаст байгаа гэж үү, тийм ямар подкаст байгаагүй. Подкаст гэдэг нэрч баг. Тэгээд нөгөө нэг подкаст гэж юу ч юм мдэггүй тий. Одоо ингээд шинэ үе маань илүүх одоо тий нөгөө нэг мэдээлэл их байна тий. Илүү их боломж өгнө гэдэг ойлгох хэрэгтэй. Бидэд ерөөсөө тэгээд нөгөө нэг тухайн үед чинь ингээд одоо юуны насгийн номсон American Corner дээр тий ингээд хүмүүс ирээд яриа өгдөг тий. Тэн дээр ингээд амар очиж ингээд суугаал тэр хүмүүсийн одоо яриаг сонсдог. Одоо бол ерөөсөө гэрээсээ суул тий. Хүчин цагтаа ингээд зөвөр уурлууд хайшлаад байдаг. Юу ингээд зөвөр ингээд реплей ингээд сонсох боломжтой юм болсон. Тухайн үед чинь тэний тэрийг хоцроолол тэгээд баг тахиж олдохгүй тий. Юу ярьсан тэгээд хүмүүсээс амд амж сонсдог ч юм уу тий. Тэгээд нам сонин дээрээс нийтлүүлэг болж уншдаг ч юм уу ингээд айгүй ингэж нэг явьжсэн бол одоо тэр ихэд шууд YouTube эсвэл ингээд Facebook гээд айгүй гоё болчихлоо шүү дээ. Тэрийг бол оюутнуудаа сайн ойлгож ашиглах хэрэгтэй. Тэгээд тэрийг одоо ашиглаж чадах юм бол одоо ингээд манай education юу гэсэн мэн одоо доош намжин байна ч юм уу ингээд холбогдоод ийм advisor хүмүүс зөндөө байна тий. Ийм хүмүүс ингээд одоо нэг боломж их байна. Тэг тэрийг сайн ойлгох хэрэгтэй. А тэгээд бас энэ боломжийг олгосон бас та бүхэн бол маш их баяртай байгаа. Масаа гэх юм. Саяхан бас манайх руу бас нэг хүн бичээд ята нэлээд том тэтгэлэг төлбөр чалгарчлаа. Тэгээ хэдийгээр та хэдийн үйл ажиллагаа нэг бичилж оролцоогүй ч гэсэн танаа подкастуудыг сонссоор байгаа баг нэлээд мэрэгжлийн юм шиг бүх юм ин мэддэг болцсон. Тэгээ та хэдтэй баярлаа гэд манай Америк төгсөгчтэй бол боо буюу Маса тэгээ education US-аар бас цагтлуучсан байсан. Тэр бас санаанд орж ийн тээ. Гайхалтай тийм. Тийм. Манай сонсогчдын зарим нь одоо төгсөөд ингээд ажиллах ямар боломжууд байдгийм бэ гэд. Тэгээд маш гоё гоё боломжууд байдаг. Жишээ нь одоо OPT гэд ялангуяа нөгөө STEM-ээр шинжлэх ухааны технологиор сурч байгаа оюутнууд амжилттай төгсөөд дараа нь 3 хүртэлх жил OPT буюу одоо Америкт мэрэгчлэр ажиллах ийм боломжтой байдаг. Тэгээд тэр хүрээнд бас Тэнгэрийг энэ боломжоо бас тултлан ашиглаад ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд энэ талаараа бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх хүмүүс бас энэ талаар ойлголтгүй хүмүүс зөндөө байгаа. Стагой асуулт энэ. Тэгээ бас найз нь бас олон улсын ч яхаа бас олон сургуулиудын манай энэ чээс Монголын найзуд байсан. Тэгээд их нас ингээд ажил хайгаад өнөөдөр ажиллах удаа ингээд боловч байна ч юм уу ингээд асуужсэн. Тэгээд миний асуусан хамгийн анхны юм байсан болохоор чи дадлах хийсэн үү? Америк авах цаанда тий. Тэр бол хамгийн одоо том үзүүлэлт Америк одоо компаниудын зүгт. Ягаад гэхээр тухайн үед маань ингээд дадлах хийх гэдэг бол яг тухайн үеийн одоо тэр мэрэгжлийг одоо ингэж туршиж үзэхтэй. Үнэхээр нь миний одоо мэрэгжил мөн байна уу биш үү? Орчинд ороод ажиллах одоо болохоор болохгүй юу тий? Тэгээд оюутны зүгээс бол ингээд мэрэгжлтэй шүүлэх туршлага бол одоо ингээд явчихж байгаа. А компани зүгээс дадлах одоо internship юу гэж хардаг вэ гэхээр ерөнхийдөө ирээдүйн ажилтнаа бэлтгэх програм гэж хардаг. Би болохоор 1-р курсээсээ хойш тэр FMC Technologies гэх компанид 1-р курс, 2-р курс, 3-4 гэх 4 курс давхар ажилласан. Тэгээд 4-р курсээ төгсгөхөд бол надад урилга өгч ирсэн байгаа. Ингээд чамайг бүтэн цагийн одоо инженери авиа хэрвэж ингээд орно хэм болов гэд. А тэгээд би тэр одоо нэг урилгаасаа татгалзаад магистртай явсан байгаа. А тэгээд тэр одоо дадлага маань яаж явдаг вэ гэхээр CPT гээд Curriculum Practical Training гээд олон улсын Америкийн засгийн газраас олгодог тэр одоо боломж байдаг. А тэр нь юу вэ гэхээр тухайн оюутан өөрийн мэрэгжлийн дагуу off campus боёо сургуулиас гадна тийм одоо ажил хийх боломжийг олгож өгдөг байгаа. Цалинтай болон цалингүй. Тэгээд тэр нь юу гэдэг вэ гэхээр мэрэгжил дээршүүлэх үүднээс тэгээд тухайн ажил нь болохоор ерөнхийдөө тэр одоо өөрийн чинь сурж байгаа төр хөтөлбөрийн дагуу одоохос хөтөлбөртэй холбоотой ажил байна гэсэн үг. Нэг өсөндөө би инженерийн чиглэлээр сурж байгаа оюутан болов гараад компанид бол инженерийн чиглэлээрээ дадлагч чинь гэсэн үг. Тэрнээс биш би инженерийн чиглэлээр сурч байгаа мөртлөө одоо McDonald's ч юм уу те одоо өөр газар ингээд шууд ажиллаа явж болохгүй гэсэн үг. Яг тэгэхээр тэр нөр засгийн газраас F1 гэдэг оюутны виза ч нэг боломжгүй байгаа. А тэгээд тэр F1-ийнхаа дотор тэр CPT нь болохоор тийг боломж болгож өгдөг. Тэр бол үнэхээр одоо тийм одоо маш том боломж байдаг. Тэрийг сайн бодоо ингээд оюутуд маань ингээд тэр олон улсын оюутны офстер очиод асуух хэрэгтэй. Би ингээд сургуулиас гадна дадлах хийх гэсэн юм а. Ямар боломж байна? Тэр career development center гэх зөндөө Америкийн одоо баг сургуулиудын дээр тэр төвүүд дээр очиод асуух хэрэгтэй. А тэгээд тэр дадлаг хийгээ явах гоот ерөнхийдөө сургуулаас бол маш өөр орчин байна. Одоо бизнес хэрхэн ажилладаг, тэгээ хэрхэн одоо тэр баг одоо үйл ажиллагаа явуулдаг, одоо ингээд төлөвлөгөө хэрхэн гаргадаг, тэр бүхэл зүйлийг одоо хэрвээ хүмүүс маань өөрөө ингээд нэгтэн бодогч вэ, бизнесч вэ, инженерч вэ, тэ эрх зүйч вэ ингээд шууд тэр өөрийнхөө яг чиглэлээр сууж байгаа болохоор айгүй төхөө одоо ойлголттой болж өгдөг. А тэгээ явсныхаа дараа яг 4-р курстаа оронгуут орох тэр намар нэг айгүй чухал, хавар нь биш. Яг хавар бол аль хэдийн нэг юм чинь бол дуусах гад ингээд бүх компаниуд чинь баг ажилтнуудаа олцсон намар. А тийм болохоор намар бол хамгийн одоо нөө тохиромжтой цаг үүдэг ажиллах хайх. А би бол бүр жилийн одоо 2 жилийн өмнөөс л ажлуудаа хайж эхэлж исэн. Магистр төгсөн өмнө. Тэгээд
төгсгөрсийнхаа намар ингээд өвөртөл гаргаад үзээд ингээд өөрийнхөө резюме хүмүүсээр хинуулаад ингээд компаниудад илгээх хэрэгтэй. Application одоо юу гэх өөрийнхөө майктыг бүрдүүлээ. Тэгээд ярилцлаганд ороод явсны дараагаар ихэд ингээд одоо ингээд 5 сар төгсөнгүй чинь ажиллаар авъя юм авахгүй ч юм уу. Тэгээд авах боллоо гингүүт нь тэр өөрийнхөө урилгынхаа тэр одоо offer letter буюу тэр ажлын одоо урилга аваад сургууль дээр очиод олуусын офсаас тэр одоо бүх optional practical training гэдэг байгаа. Тэний одоо мэдээллийг бүрдүүлж өгөөд тэгээ яг 5 сар одоо төгсөхөөр тэр тухайн төгсөх үед нь одоо ингээд тэр Америкийн засгийн газар тэр ажиллах хэрхийг 12 сараар олгодог байгаа. Тэгээд тэр 12 сарын олгох хэрэгт нь юугаар ялгаатай юм бэ гэхээр тухайн 12 сард тэр олуусын оюутан маань ямар нэгэн компаниас спонсор шаардахгүй гэсэн үг. Спонсор маань гэдэг маань юу гэдэг вэ гэхээр H1B гээд H1B гээд одоо статус маань болохоор олон улсын одоо оюутан гэлтгүй зөвөр олон улсаас Америкийн иргэн биш хүнийг гаднаас одоо оруулж ирж байгаа тэр одоо ажлын шуумаар оруулж ирж байгаа виза гэсэн үг. Тэгээд тэр виза маань компаниас спонсорлог хийгдэг байгаа. Яагаад вэ гэхээр компани маань тэр тухайн хүнийг авчирч компани маань тухайн хүний тэр одоо хуулийн үднээс засгийн газрын мөн хариуцлага хүлээж тэр төлбөрийг одоо нэг хөлж төлж тэгж нэг урьж авчирдаг гэдэг онцлогтой. Тэгээ оюутнаас бол одоо оюутан юм уус гадаад одоо гадаадаас ирж байгаа хүнээс бол тэгнэхти санхүүгийн бол өндөр шаардлага гарахгүй. Тэрийгээ дагаад H1B-г авахд айгүй шаардлага өндөртэй ч юм уу тий одоо lottery based мэрэгчлээс шилжүүлгаад одоо инженер бол айгүй бас lottery based тэгээд зарим мэрэгчлүүд бас шууд олгодог ч юм уу байдаг байгаа. Тэгээд цааш нь одоо ингээд OBT-гээ өргөжлүүлээ ярахад чи яг хэлжсэн нэг системийн чиглэлээр бол цаашаа 24 сар одоо ингээд сунгаж олно гэдэг. Тэр бол үнэн. Одоо би ихнийхээ 12 сарыг хийгээд тэгээд дахиад цааш нэмээд 24 сар бүр 2 жил ингээд сунгагдаа 3 жил одоо ингээд Америкийн одоо энэ компаниасаа спонсор шаардагдахгүйгээр ажиллаж болно гэсэн. Тэгээд дуусан гууд 3 жилийн дараагаас дахиад нэг бол одоо сургууль руу яваад зэрэг авдаг ч юм уу эсвэл H1B лөө apply хийгээд тэгээд нэг компани маань тэр чигээр одоо нэг өсөндөө намайг спонсорлохгүй 3 жил одоо ингээд ингээд ойтын шиг ажиллаулаад байсан бол одоо тэр хэд маань илүү их мөнгө төлж засгийн газарт мөнгө төлж намайг одоо ааж үлднэ гэсэн одоо тим одоо үү те. Манай компани болохоор өөрөө бас юу гэдэг байгаа. H1B визаг бол бас спонсор хийдэг. Маш олон олонсын оюутнуудаас ажилладаг тим компани байгаа. Тэгээд тэр нь бас нэг энэ компанийг сонгох одоо давуу талуудын нэг болж байсан. Тэгээд ерөнхийдөө OBT CBT гэж ярихад бол ерөнхийдөө маш одоо тим мэрэгжлийн талаар туршлага олох боломжийг л Америкийн сургуулиуд болон хувийн компаниуд маш их олгож өгдөг. Тэгээд тэрийг сайн ингэж хараад сургуулийнхаа мэрэгчлэгчтэнгүүдтэй сайн ингээд хамт ярилцаад үзэх хэрэгтэй. Тэр их яг одоо айгүй хилмээр санддаг оюутнуудад дадлаг хийх хэрэгтэй, ял хэрэгтнээс эхлэх хэрэгтэй. Битүү 2 дугаар, 3 дугаар хүрт 4 дугаар хүрт гэж хүлээ. 4 дугаар хүс ороолол ерөөсөө төгсөөл дуусаа тий. 3 дугаар хүс бол хамгийн тухайн оюутны хувьд бол хамгийн тийм prime буюу хамгийн дээд зэгтээ одоо чинь нэг эрдмийн эд бид нэг амтдаг үе бол 3 дугаар хүрсний зам байдаг. Тэрийг бол алдахгүй хэрэгтэй. 2 дугаар хүрстэй орох юм бол бүр дээр. Яг тэгэхээр компаниуд нөө тийм илүү хүмүүсийн багаас нь эртнээс одоо ингэ сурах сонирхолтой байдаг болохоор бас 2 дугаар хүрсний 1 дугаар хүрсний тийм чадaltaй оюутнуудыг авах сонирхолтой байдаг. Бас зарим компаниуд бол замдаа 3 дугаар хүрсээс амнаад ч юм уу байдаг. Тийм болохоор шантрахгүйгээр ингээд сайн судалгаа хийгээд хүмүүсээс үлгэ аваад мэрэгчлэн хүмүүстэй холбогдоод яг ингээд ажиллараа тгийж явж ажиллахын хэд өөрийн одоо хүссэн компанид ордог ч юм уу те. Хүс мэржлээ гэж амнаа гэсэн үг. Тэгэлгүй ингээд одоо зуныхаа хугацаагаар ингээд амлалт аваад хичээлээ хийхгүй мэржлээ дэшүүлэхгүй яваад тэгээд дөрөвдөөр курс аплай хийх юм бол тэ ямар ч мэржлийн төвшөнд туршлага байгуулагч компаниудаас айгүй хэцүү. Боломжгүй зүйл бол гэж байгаа юм биш. Үнэхээр одоо ингээд тэгж таарсан бол өөрийгөө үнээр хэрэглээд ингээд явж болно. Хэрвээ зүгээр тийм мэржлийн дадлаг туршлага байх юм бол тэр нь бол маш их одоо төлөвлөгдс болж өгдөг бол гэсэн үг. За яг Америкт хуулийн дагуу хэрхэн яаж ажиллах уу, сурж яхад ямар боломжууд байдгүй гэдэг талаар Тэнгэрээс маань маш гоё мэдээллүүдийг цогцоор нь сонсогчд маань авч чадсан баха гэж бодож байна. Тэгээд бид нар бас сонсогчдоос бас маш олон асуултууд ирдэг. Тэгээд тэр асуултуудын дунд бас нэг зөвлөх хувийг эзэлдэг асуулт нь хэл сурахад ер нь ямар зөвлөгөө өгөх вэ гэдэг асуулт байдаг. Тэгээд энэ дээр Тэнгэр маань бас өөрийнхөө туршлагаас тэгээд бас зөвлөгөө өгөөч. Тэгээ ерөнхийдөө хэл гэдэг бол баг тэгэл нэг хүний тухайн нэг одоо чадвар бол авчиж байгаа шүү дээ skill set тэ. Тийм болохоор ерөнхийдөө ерөөсө хэрэглүүр болохоор хэрэг хэрэглэн төдий чинь ял одоо улам ингээ гялцаа яадаг зүйл байга юм шиг байна. Ерөнхийдөө 10 оноос ингээ сураад эхэлж байхад бол одоо төлөөлөгч нар America's Education USA дээр л танилцуулах ингээд ойлгохгүй би суугаад ингээ requirement гэж гарангуу тэр одоо яадаг үгүй энэ л хэвээр яасан олон гарч ирж байгаа гэж
цаас дээр ах бичээ суудаг байсан нэ мэдхгүй хүмүүдээ ингээд бичиж сууж байгаа л дараа нөгөө гитэ очиход Оксфордын тал бичихээс ингээд хайгаад аа энэ ийм утгатай аа ийм байсан юм байгаа. Тэгээ явж байгаа би нөгөө нэг өөр нэг хийдэг юм юусэн бэхээр дуу аягуу сонсдог байсан тийм pop үгтэй дуунууд янз бүрийн өдөө дуунуудыг аягуу сонсчих ингээд нөгөө хүний одоо тэр хэллэг pronunciation-ыг аягуу их ингээд суудаг байсан. Кино үзээд эхлээд нөгөө subtitle-тай кино үзээд эхлээд нөгөө одоо монгол орчуулгатай кино үзэн штэ мэдээж нөгөө YouTube dub тий dub-тай кино үзэж хагаад dub-ыг унтраагаад subtitle-тай кино үзэн. Тэгээ сабтайтл нь ингэж харж байгаа дараа нөгөө сабтайтл унтраагаад зөөр ингэж шууд сонсдог ч юм уу тийм. Зөөр тэр бол зөөр энгийн зүсвэл байсан бол яг нөгөө хамгийн гол юм нь бол юу вэ? Хэрэглээ байсан. Айлхах одоо ингэж гарч ярих тийм одоо айлхах хилээ ашиглах, хайлхах ингэж хилээрээ бичих. Одоо миний одоо бүх тэмдэглэлүүд Америкт байгаа бүх тэмдэглэл бараг 99% нь ол англи хэлээр байгаа. Бараг нэрэн би монголоор бол бараг бичсэн юм бол байхгүй. Тэмдэглэл бараг байхгүй байгаа. Бүх одоо тэмдэглэлүүд нөтүүд лог одоо бүх зүсвүүд бол англи дээр бичигдсэн байгаа. Яг технологийн одоо хэллэг маань өөрөө англи дээр айгүй ингээд нааштай сонсогддог. Одоо монголоор трансформерыг одоо ингээд монголоор орчуулгад хөөргөгч ч юм уу те. Ингээд ойлгохгүй тэнгууд яг англиар ингээд ойлгогдоод одоо OPMP юм уу одоо ингээд технологийн өгнүүд ингээд шууд англиар нь хэрэглэгдээд айгүй ойлгодоод мөрлийг монголоор орчуулах гэхээр айгүй хэцүү байсан. Тэгээд зарим дууны өгнүүд чи тэр чигээр нь юунес орсоос тэр чигээр ороод ирсэн өгнүүд. Тэгээр айгүй хэцүү ингээд яг юу болоо гэдэг ингээд англиар нь одоо current гэдэг одоо good mood гэдэг тэр нэг айгүй амар юм болохоор одоо тгийж орж ижсэн. Юурээс хамгийн том зөвлөгөө бол миний зүгээс бол хэрэглэх хэрэгтэй, ярих хэрэгтэй, чих хэрэгтэй, сонсох хэрэгтэй. Тэгээд а одоо баг миний чи ингээд анзаарч байна миний монгол хэл барыг жоохон муудаад эхэлчихсэн яг тэр нэг монгол ингээд айгүй одоо доминантли ашиглахгүй одоо монгол хэл ингээд үгийн сүм ингээд буураад яа бүхэл одоо би чи ингээд ирч лөө одоо байгаа тэр одоо цөлөө цагийг ингээд англи хэл дээр одоо тэр сонин унших ч юм уу тий одоо ингээд одоо интернетээс одоо тэр шин шин гарч иж байгаа судалгааны ажлыг унших ч юм уу ингээд явж байгаа л айгүй одоо ютэлээ бас иймэрхүү байгаа а тэгээ нэг нэмшилхэд найз нь одоо англи хэлийг сураад ирэхэд болцсон гэж үзэж байгаа. Яг тэгэхээр хоёр одоо зэрэг аваад, хоёр одоо том зэргүүдээ ингээд англи дээр дуусгаад, ажилд ороод тий, маш олон олон хэмжээний нөгөө нэг академийн тим одоо нийтлүүдийг гаргаад англи дээр багссан. Аа тэгээ одоо юу сурч байгаа вэ? Найс нь орсос сурч эхэлсэн байгаа. Тэгээд орсос сураад айгүй одоо стач нөгөө нэг ярианы орс хэл тачуу олоо явж байгаа. Тэгээ өөрийгөө танилцуулдаг ч юм уу. Тэгээ манай бас ажил дээр орс хэл хүмүүс байгаа. Ингээд дараагийн хэлийг аль хэдийн ингээд судлаа явж байгаа. Нөгөө олон улсын оюутан гэдэг үднээс энэ айгүй олон хүмүүс хамт ингээд сурч ажиллаж явж байгаа. Одоо араб хэл ч юм уу те одоо арабик тэгээ салам алейкум алейкум салам кеш араб одоо ингээд мэдлэл сурсан байгаа. Олон хэлээр ингээд те хэд одоо солонгос ч юм уу өөр одоо олон хэл дээр ингээд мэдлэл сурдаг. Баярлаа. Сайхан амраа. Баяртай ч юм уу те. Сайн байна уу гэдэг тийм одоо ингээд үүд хэл сурсан баг 6-7 хэл те. Хил гэдэг бол айгүй гайхалтай. Ямар одоо хилийг хэл сурна тэдний хэмжээгээ тухайд одоо олгох мэдээллийг одоо нөгөө нэг олгох төр бололцоо одоо хаалга үүд нь одоо ихсээд наа гэсэн үг. Тэрийг оюутнуудаа сайвлах хэрэгтэй. Тэгээд ялангуяа англи бол дэлхийн universal олон улсын хэл агаллаа. Тэрийг сурцсан тохиолдолд хүний ямарваа л хүссэн мэдээлэл бол баг ингээд юугийг л одоо талаар мэдмээр байна те. Тэр мэдээллийг одоо ингээд интернет сайга олж болж байна. Хэрвээ тухайн чиний одоо бодсон зүйл маань интернет байхгүй бол чи магадгүй шин санаатай байж болно шүү дээ. Тэгвэл тэр санаа дээр чи ингээс судлаа яадаг ч юм уу те. Тэрийг ингээ хөгжүүл явадаг ч юм уу те. Тэрм сайн та одоо юу Монголоос одоо энэ хүн ийм их одоо ингээ зохион байгуулсан байх бүтээсэн байдаг гэдэг чинь. Тийм болохоор хил бол маш тийм одоо гайхалтай. Тэгээд оюутнуудаа ерөөхдөө сайн тууштай л сайн үс хэрэгтэй шүү гэж хэлээ. Тууштай ингээ. Та манай Америк төгсөгчтэй болбоо буюу Mass Education US Mongolia-гийн бүхэл үйл ажиллагаа боловсролын мэдээллийг бас тэгш хүртээмжтэй хүргэхэд бас зорж их ажилладаг. Тэр ч утгаараа бид нар бүх подкастуудаа тохиолын хэлний орчуулгатайгаар YouTube-д байршуулдаг юм. Миний одоо асуух гэсэн асуулт нь танаа сургууль ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс очиж суралцахад хэр ээлтэй байсан бэ? Хэд бол маш ээлтэй. Яа тэгэхээр тэр сургуулиуд манд одоо тийм бод юу авдаг гэх юм бол нөр сертификат одоо certification авдаг юмээс одоо Америкийн засгийн газар болон одоо олон улсын нөгөө байгууллагаас тэрний урд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо тэр суултыг олох үүтэй аюу програм тачив те гэдэг талаас ерөнхийдөө програмууд байд юм бэлээ. Ерөнхийдөө бол боломж бол байгаа. Гэхдээ би яг нарийн нь бол сайн мэдэхгүй. Янз бүрийн одоо үйл ажиллагаа явуучих бол би бол өөр юм би харж исэн. Сургуулийн орчин бол аюу тийм бас ээлтэй. Бүх одоо гарц тэгэл бүх одоо нөгөө нэг хаалга, лифт тэгэл анг танхим одоо тэр зай тавилга мэрлэг бүх одоо зүсэл ажиллаж одоо тийм хүмүүсийн одоо ингээд боломж бол бүрэн болгсон бэ.
За, бид хоёрын подкаст ерөнхийдөө дуус хөндрөх нэлээд өгч ин асуух асуултууд маш их байна. Ер нь Америкт энэ их завгүй скежулээ хажуугаар аялах боломж аяр нь олдож байна. Өө тий, найз нүс тэгээ яа зүгээр яах вэ? Би ч өөрөө аягүй бас юм юм сонирхолтой хүн тэгээ гадаа зав нэг кайк нэг хүний зав худалдаж аваад завар ихэд юугаар уусна голоор их явдаг. А тэгээ дээр нэмээд хад хадан дээрхтийг сурсан гэдэг rock climbing гэдэг. Хадан бас завраад жил хасалж байна. Дээр нэмээд номсом харагдаг ч юм уу те. Тэгээ манай Pensilon Moch мань ерөөхдөө ангөрөө гэдэг маш их дэмждэг тийм үү те. Маш их одоо буугмог бол ерөөс ингээд баг гэрийн гадаа явчихдаг. Одоо туулаа өнөөдөр ихэд баг тарууг гадаа машины мань хажуу тарууг өмжсэн. Хэрэм тарууг тэгээл өмхий өрөнд тэгээл туулаа бол ингээд ерөнхийдөө айгүй хэцэн. Тэр нэг гадаа outdoor зүс их маш их та боломжтой байсан болохоо тэрийг би ч юм бол өөрөө нэг айл ерөнхийдөө ингээл эргэн тойронд хотоо тойрол ерөнхийдөө айл зүндээ байсан. Хагас сайн өдөө гараалаа өдөр оройо чирдэг ч юм уу те. Эсвэл яваа кемп хийгээл одоо ингээд найзуудтайгаа юм уу ингээд ганцаараа эсвэл яваад кемп хийгээл нормал иргдээр голын иргдээр очивол майхан гацсаал тийм газрууд бол байгаа. Тэгээ ерөнхийдөө орон нутгийн мужаа дамжлаа юу гэж мужаас мужаа юм бол нэг конференс янз бүрийн төсөлт уулалтаа үйл ажиллагаагаар агүй их олон газруудаар явсан байгаа. Тэгээд Minneapolis, Chicago, Buffalo, тэгээд Washington DC, Bozeman, Montana, Texas, Dallas, New Mexico, Albuquerque, West Virginia, Indianapolis, Indiana, New Jersey, Missouri гэх юм хүүд маш олон газруудаар одоо мэрэгжлийн одоо зүгээс сургуулаа төлөөлж байгаа бага төлөөлж робот аваад багаараа болон ганцаараа эсвэл өөрийнхөө тэр academic paper одоо тэг одоо хэвлэлээ ингэж ихтэл тавих үднэс ч юм уу те маш их ажиллагаагаар явж байна. Тэр нь бол миний хувьд бол тэгээд баг амралтаа аялал олоо явж исэн да. Тэгээд харахад Америкт сурсан нь ер нь хэрхэн нөлөөсөн байж чамд? Ерөнхийдөө маш том нөлөө. Ерөнхийдөө олон улсын стандарт ямар байдаг вэ гэдгийг харахад маш их нөлөөсөн. Одоо ягаад Америкт, ягаад одоо Япон, ягаад Герман, одоо ягаад ингээл улсууд ингээл лаглаг зүс зөвхөн бүтээгээд байгаа. Тэгээ одоо Tesla гэж компани гэхэд одоо химэл оюуханы ашиглаад ягаад одоо дараг автомат жолооч машины гаргаж чинь тий. Одоо би өөрөө бас нэгэн химэл оюухан дээр ажилласан. Одоо 3 дахь процессор биш. Рофтууд мань ихэнх нь одоо тийм автомат 100% одоо автомат рофтууд байгаа. Ягаад одоо улсын технологиуд ажилладаг энэ яг болоод байна. Ягаад тэр одоо car edge technology боёо тий. Ягаад одоо юм шинэ үеийн технологиудаа бий болоод тэрийг бол маш сайн одоо харахад бол боломж олгосон байгаа Америк сурснараа. Компаниуд маань энэ чинь Amazon, Google, тэгэл Facebook, Apple гэл Tesla гэл том том гоё компаниуд, Raytheon одоо ингээл тэгэ Boeing мөн ингээл зөндөө компаниуд байгаа. Зөвхөн тэр технологи хөгжүүлэлтээ одоо үйлдвэрлэлт яаж авдаг, яаж одоо тэр зохион бүтээл бий болдог, одоо дизайн архитект бий болдог гэдгийг харах бол ерөөсөө Америк сурсанаар байсан. Магадгүй өөр улсад бол бас авч болох байсан баг. А гэхдээ зөвхөн Америкт бол яалтч нөгөө нэг тэр бүдэ бүрэн одоо тэр очно бол үнэхээр сайн бүрдэж өгсөн байсан. Одоо ингээд Америк явах хүсэлтэй хоётын залуучууд маш олон байгаа. Тэр залуус тандж ямар зөвлөгөө өгөх вэ? Олон зөвлөгөө бий дээ. Хоцсон юм бол шалгарч болохгүй ингээд те эзэж бити одоо бууж гэлэхгүйгээр сайн үзэх хэрэгтэй. Эхний удаадаа магадгүй ингээд шалгалт өгөөд одоо TOEFL-т SAT гээд бид өгдөг муу авдаг гэж олон бити шантраарэ те дахиад өгөөд үз дахиад яваад үз тэр бол сорилтуудыг давж гарсны дараагаар маш гол дардсан зам бий болсон байдаг. Хийснийхээ одоо үр дүнд өсө боломжит бити өгөө гэж хэлээрээ одоо хэрэг боломж гарч ирэх юм бол хүмүүстэй ярилцаад одоо данганц одоо ээж аа ах ихч одоо багш гэлтгөө өөр хүмүүсээс ингээд аль болох одоо олон хүмүүсийн одоо зөвлөгөөг авахыг бодоор зарим хүмүүс ингээд оо ийм боломж байна гэж бити намайг яваарэ гэсэн гэт ч юм уу те. Эсвэл төлбөр өгөхээр одоо авахгүй нэ гэт юм уу те. Магадгүй ингээд өөр хүмүүс хилээд үз те. Тэр хүмүүс маань оо ингэ чи үнэхээр одоо чадлаа мэдл өөрийгөө сориод явъя одоо чадъя гэж байгаа бол боломж олох гээд үзээч гэдэг юм хүмүүс байдаг. Итгэлтэй одоо ингэ өөртөө үзээ. Тэгээ бас те өөртөө итгэлтэй гол нь хизээж битгийг шантралгүй цай уух хэрэгтэй байх гэж боддог. Тэгээ ерөнхийдөө Америк хэлтгүүд одоо дэлхийн олон улсын хэмжээнд өөр олон улсын стандарттай олон улсын дэлхийн хүн болёо гэж үзэж байгаа бол дэлхийн хүн шиг сэтгэ дэлхийн хүн шиг гоё шантралгүй сайн явчих хэрэгтэй шүү. Тэгэх юм бол ямар ч мэржил вэ, ямар ч үсээ хийх вэ? Ангас одоо Монголд гэлтгүү те, Аз гэлтгүү, үр шимэ өгч юм бэл үү те? Тийм болохоор тэрийг сайн одоо ингэж гоё томоор хаарч зөрилдөттэй яваарайлч үсэ да. За, манай энэ подкастын дараагийн дугаарт зочноор ер нь хэнийг санал болгох вэ? Манай хин трийг яг шууд манай Батамглан маань санаанд орж ичин. Батамглан
Dartmouth Ivy League-ийн сургуулиуд тэ Ivy League-ийн сургуулиас төгссөн манай төгсөж байгаа. Орсны ерөнхийдөө энэ подкаст хороогүй байгаа. За тэгвэл бат амглан гэл би өөрөө хэл гэж бодож байна. Манаас мундаг найз маань тийм төгсөөд буцаад та Монголд ажиллаад ажил хэрэг гүйцэтгүүлээ явж байгаа мундаг залуу би. За баярлалаа. Тэгээд өнөөдөр бид нарыг урилгыг хүлээж аваад дэлхийн одоо танаа байгаа мужич яг дэлхийн яг нөгөө төлт юм билэ. Монгол энэ хоёрын хооронд тий 12 цагийн зөрүүтэй юм билэ. Яг бүр яг 12:00 цагийн зөрүүтэй юм билэ. Бид нарыг урилгыг хүлээж аваад өнөөдөр подкаст маань оролцож Америкт суралцсан түүхээсээ хуваалцаж оюутан залуучуудад за Америкт сурахыг хүсэж байгаа хүмүүст маш үнэтэй сайхан мэдээлэл өгсөн тэнгэртэй баярлалаа. Тэгээд цаашдынхын ажил үйлс бүх зүйлд нь өндрөөс өндөр амжилттай хүсье. Тэгээ энэ хүрээд манай подкастын маань энэ дугаар өндөрлж гинэ. За тэгээд ошамчдаа баярлалаа. Масагийнхаа хамт олон тэ өнөхөр одоо гайхалтай үйл ажиллагаа гүйцэтгүүлж хэрэгжүүлж явж байгаа сайхан залуучууд өдөртлөх хамт олон одоо үнэхээр одоо ажлын амжилттай хүсье. Тун олон олоотны уран зоргийг бадраач тэ цааш замыг ингээд засалцаж өгч явж байгаа. Тэрэнд ингээд амжилттай ажлын амжилт маш өндөр хүсье. Бүгдээ баярлалаа. Зя баярлалаа. Америкийн нэгдсэн улсын засгийн газраас санхүүжүүлдэг Education USA Mongolia хөтөлбөрийн хэрэгжүүлэгчээр Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо ажиллаж байна. Та Америкт ихтэй сургалт хэрхэн суралцах тухай цогц үнэн зөв мэдээллийг үн төлбөргүй авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн боловсролын зөвлөгчүүдэд хандаарай. Бидэнтэй холбогдох хүсвэл www.masa.org.mn цахим хуудасаар хандж болохоос гадна Facebook, Twitter, Instagram дээр Education USA Mongolia дагаарай. Ирэх тава гарагт иргэн уулзлаа түр баяртай.